клик бүүмэр. Та нар угаасаа намайг мэдхгүй л дээ. Би та нарын хаар тийм лаг сурагтай биз тач. Тийм биз дээ. А? Биста бэса. Биста биста гара пера. Биста биста чигэр үнтэн биста бол биста. Биста биста бэса. Биста биста гара пера. Биста биста чигэр үнтэн биста бол биста. Хийсэн клип гаргадаггүй гэсэн гэхдээ түүний автор уртуу түүнээс давтур мөртөл болдог. Гичи нохоо гэсэн утгыг яриа нагуулдаг. Цапэ ца, ерөнхий сайда. Оны шилдэг продюсер Ирхэм Санжа Баяр тана. Надчим хитдэг толгон усан пистакуудын сана. Ирхэм биш байна гэж үүдээ сохор юнда яана. Урлаг хүртэл улс төрж одутга алдаж хараад. Урдун хойгур хаалдах цолхор уайгүй. Авилгач таран шэнэ сарал ордон хүртэл өрийн сүлжээ. Харсан занд нь UBS Music Awards бас үлдчээ. Ихийний цээж тухлын дурах бүн ихтэй хошин шоу. Энэ жилийн Video Awards таарч болов уу. Эцэлхүүний кидна бацан энэ ой шагнал гарцан. Эцэндээ би маха гараа улаан үрээ дарсан. Атстүүдийн хийсэн арчилсан намын реклам. Аялхуулан дуусаар байтан шилдэг кипап гэж шаан. Арайч дээ, Куиста вэхэ. Айл айлан дуучин бистээ бодоод үзэлдээ. Тэдний бодор клик бум зохиолдуулдийн байна л да. Тэдний бодор 26 кино хийдийн байна л да. Тэдний хэр бол хүүд хий бол чадаагүй байна л да. Тэдний хэр бол ер нь бид эргүү пистан байна л да. Үсээ дэлхгүй ядаж байхад үгсний чинь гутал пүз. Хүнхий зугаа тулах юм бол эдэн татан наран түз. Юм үзээгүй пистал өмсөд зүхээр бусдад сайхдаг. Өрөвдөлтөө жижиг бодол цэцээ гарал гайхдаг. Электрогэн сад тусан салах хэдэн пистакуд. Эргүүж тайсан юм шиг дороо бүштэй ирчаакуд. Лампар хэсэн хэсэн халаас хэдэлгүй өчин. Нүр хуцсан хэмгүүгээс биш тэд ялгаагүй бөбөөчин. Цагур өмсөгч гэдгийг хүмүүс яхан гэж сонсон. Зайлвал тарсан гичинүүдийн өмнөөс сэтгэл томсон. Тэргүүн баяны удаа хавгааг сонгох тэмцээ гоёл. Тэдний хэлгээр фэшн вик энэ бол том соёл. Эмэгтэй дурчиж хэлсэн энэ зиндаанаас дээшлэхгүй. Алаараа давхур дуулахгүй бол тэр дахианууд ажилгүй. Ам байгаад хандалтгүй алцааж байвал зовуулгүй. Амар аргаар мөнгө бас амжилт олон хэдэн шуваалгүй. Гичигийн тонд орсноро нэг пистаа бахтан. Нүрэ буддаг мангар бацаан рэпер нэр ахтан. Вово тэрний авгаан магадгүй лесли байх. Тэд хоёул охин учир шүлсэндээ бидний хах. Коммершил мангас кино ёй би ажла. Толгоо минь үстэй бол бараг гарц ажла. Дараач би халца тэдний дуундын дүм арца. Давхраа оюуч байхдаа тэрний сэтгэх хурдан саарца. Би амзаарса амьдрал худал хурмгаар дүүр. Үнийг хэлхэд хутлаа гэсэн бодол пизда гудал төрөн. Шүүхэн байхгүй одоохондоо би ялтайгаа. Бурхан гэж байдаг бол тэр пизда үнийг мэдэж байгаа. За тиймээ чи захийн хороолоос гарч үцээгүү. Толгоотод байснаас биш хотын төвчин нөсөөгүү. Ганц амьдр нь юунаас айди би үгээ ханаг шаар. Та нар бүгд ухаатай би ганцаараа тэнийг заму пизда ка. Пизда байсан пизда пизда гараа байгаа. Пизда пизда чигээр үнтэн пизда бол пизда. Пизда пизда байсан пизда пизда гараа байгаа. Пизда пизда чигээр үнтэн пизда бол пизда. Pista besa, pista pista gara pega, pista pista chigueru, pista bo pista, pista pista besa, pista pista gara pega, pista pista chigueru, pista bo pista. Ирхэмсэг пистакууд гिचинүүдээ. Энэ дуу мэтэж таалагдаагүй л өстэй. Гэтэ өгнө би та нарын хэлээр дуулсан шьт. За, дуусна.